Бүхэндээ энэхүү бичлэг хүрч байгаа өглөө, өдөр, орой мэндийг хүргье. За, тэгээд хамтдаа Тандэрцын Тэнгэрий гэдэг дууг нь хамтдаа сонсцгоё. Энэхүү дуу Click Click Boom-тэй хамтран дуулсан байна. За, тэгээд Click Click Boom-ийнхэн бол энэ жил бол 20 жилийн ой болж байгаа эргэн ирэлтийг зарлана гэж хэлсэн. А саяхан Жор гэдэг нэвтрүүлэгт контентэнд орсон байсан болвол одоо Тандэрцтай хамт Тэнгэрий гэдэг дуугаар эргэн ирж байгаа юм байна. За, тэгээд Click Click Boom болон Тандэрцыг хамтдаа сонсцгоё. Зээ. CC байна уу? Байхгүй байна. Тэнгэрий бол зүгээр нэг төсөл биш. Энэ бол Монгол өв соёлыг хипхоптой хослуулж чадсан төсөл юм. Эцсийн дүндээ төсөл юм биш үү? Кэш. За, ингээд ингэсэн ингэсэн ингэсэн. За, Бак, Топ Дэлгөөмрөн, Чинзан Шидмөнх, Болор Эрдэнэ, Дрон, Дроны дүрс бол орсон байх шиг байна те. Нилээ олон орсон байх шиг байна те. Тэгээ Баатар Нано, Гэрэл Цолмон, Vasquez Lighting Crew, окей. Тэгээ Joiner, Алагүй Егоров, Огтбаяр. <clears throat> Lyrics бол ойлгомжтой. Mix master-ыг Алагүй Егоров хийсэн байна. Я хамтдаа сонсцгоё. Энэ бол яг угаасаа яг Тандрыг шээч. Тандэрцын Тэнгэрийн тоглолтын яг голлох дуу, одоо яг Тандрын Тэнгэрийн тоглолтын яг голлох дуу гэж ойлголоо шүү дээ. Тэгээ угаасаа энэ дуугаараа тоглолтоо нэрлэсэн байна уу? Аль эсвэл тоглолтынхоо нэрээр энэ дуугаа нэрлэсэн байна уу те? Тэгээ угаасаа Click Click Boom гэдэг бол Монголын хипхопын ер нь GOAT буюу ямаануудын нэг гэж хэлж болно. За, тэгээ төдийгөөс өдий хүртэл 20 жилийн хугацаанд бидэнд бол хипхопыг бол яг цэвэр хипхопыг сайхан яг ийм сиропоор найруулсан биш, яг жимсийг яг цэврээр шахаж гаргаж ирж бид нар төдийг хүртэл цэвэр жимсний шүүс уулгаж байжээ те. Тэрийг нь бас хэмтлээд Тандэрцдаа бас баяр хүргэх нь зүйтэй байх. Тэгээ Click Click Boom гэдэг бүлэг те, одоо бүлэгтэй тэр чигт нь бас дуу хийнэ гэдэг бол бас хүндэтгэл, ах нар бас хүндлэл үзүүлж байна л гэсэн үг л байх л даа гэж ойлгож байна. Тэ. За, тэгээ сонсцгоё. Back буцаж чинь язгуур. Наг доош байхад цацах юм бол азгүй. Миний flow бүр намайг чи галзуу. Шидэн punchline зүгэн шиг хатгуур. What you know about me? Монгол rapper яг чи. What you know about me? Авра тулан Mr. P. What you know about me? Шидийн богч хэмэр би. Чиний нийгэм 200 миний дээр тэнгэр би. Юм бус Амар юу оруулсан штэ. Референсүүдийг оруулсан байна. Миний flow яг л Nomad, Монгол рэпер яг л чи, Авра тулан Mr. D, Rhyme punchline үзүүлэн яг зүгий гэд тэ. Шидэн байхад цацах юм бол Back буцаж чинь язгуур. Наг доош байхад цацах юм бол азгүй. Миний flow бүр намайг чи галзуу. Миний flow бүр Nomad чи галзуу. Шидэн punchline зүгэн шиг хатгуур. Шидэн punchline цүнхэн шиг хатгуур. What you know about me? Монгол rapper яг чи. What you know about me? Монгол рэпер яг л чи. What you know about me? Авра тулан Mr. D. What you know about me? Авра тулан яг л Mr. D, окей? What you know about me? Шилийн богч хэмэр би. Чиний нийгэм Шилийн богч шиг хямар би. 200 миний дээр тэнгэр би. Энхийн бус би болооч тэр үү мөрөн гол эргэлээдэг билүү ам би сэтгэлд нэрдгийг хэлүү ог шимийг тогоон ирдгийг мэдхүү мэргэн ардын өрөөл сүү шиг үгүй төрөх хүүхийн хооронд гэд үнэн үгүй үүл тэнгэрийн зааз тэртээ дүү үүл болоод хур аян тэнгэр дээр үү. Тэ үг бол угаасаа бүр Хэмэр би чиний нийгэм 200 Тэг байнга ашиглагддаггүй ийм гоё ийм бидний одоо ярианы хэллээс ингээд одоо юу гэдэг нь гадуур үгийн сан бас монгол хэлэнд байдгийн шүү гэдгийг бас үе үе ийм ойлгуулсан иймэрхүү версүүдийг сонсохоор ингээд цаанаасаа нэг ийм гоё сэтгэл төрдөг шүү дээ. Та нар тэгдэг үү? Энхийн бус би болооч тэр үү мөрөн гол эргэлээдэг билүү Мөрөн гол эргээ илээдэг билүү? Ам би сэтгэлд нэрдгийг хэлүү ог шимийг тогоон ирдгийг мэдхүү мэргэн ардын өрөөл сүү шиг үгүй төрөх хүүхийн хооронд гэд үнэн үгүй үүл тэнгэрийн зааз тэртээ дүү үүл болоод хур аян тэнгэр дээр үү. Boom-ийн сонсогдсон клик клик. Бид хичээгүй амьдрал дээр клип клип. Би дотор минь цохилж байна хэнгэрийг. Бидний дээр ганц байгаа тэнгэрий. Boom-ийн сонсогдсон клик клик. Бид. Хичээгүй ч амьдрал дээр клип клип. Би дотор минь цохилж байна хингрийг. Бидний дээр ганцаагаа тэнгэрийг. Чимээ чагнаж хүлээ цуга ээж. Nomadic сонссон биш үү? Hey, my boy. Тэнгэрийг. Бидний дээр ганцаагаа тэнгэрийг. Чимээ чагнаж хүлээ цуга ээж минь цайны дэж. Тэр тэг зорьсон хүүгийн эрдэм өвөр түдэг гэртээ. Тамхи цуга завлан сууга аавын бодол жинтэй. Хэдэн зуунаар дамжин амьдран миний нүүдэлчингээ. Хувь тавилан дэлгэдэг тэрсэлдүүл. За нөгөө flow нь ороод ирсэн шүү. Нөгөө flow нь ороод ирсэн шүү. Хэдэн зуунаар дамжин амьдран миний нүүдэлчингээ. Хувь тавилан дэлгэдэг тэрсэлдүүл тэнгэр нэрдэг. Миний бид тэр хүүхд тэмдэгтэй. Үнцэн нүг эрхэлтэй. Хүрч чадахгүй зэггүүгүй. Хүлэн мордын тос жижигхэн. Хүн болсон нэр нь Монгол ах дүүсийг минь тэнгэрээ. Гоё байна да, гоё байна, гоё байна, гоё байна. Чадахгүй зэггүүгүй. Хүлэн мордын тос жижигхэн. Хүн болсон нэр нь Монгол ах дүүсийг минь тэнгэрээ. Надад хүчээ өг тэгээд ав Иерусалимийг гэсэн аргун хааны өмнө сөгдөн олон халифууд цагийн урслыг хэрэгшээв цаг зуурын бэрхшээл түлсэн үхэн нуруу цэг харс дээш гисэр мэт арван зүгийн эзэн арван үеийн эцэст алтан нарны гэрэлт мөнх наслах монгол хүүхэд мэргэн ухаанаа холж хараагаа мухашгүй зоригоо мөхөшгүй зөнгөө сэргээ. Бүүмийн хүн сонсогдсон. Okay, далаацтай, далаацтай. Хичээгүй ч амьдрал дээр клип. Амар амар. Би дотор минь цог. Үү, энэ сцен ямар гоё шааж байна өө. Клик клик. Би Энэ бөмбөрийн цохилтон дээр яг ард нь ингэж гэрэлтэж гарч ирж байгаа юм. Хичээгүй ч амьдрал дээр клип клип. Би дотор минь цохилж байна хэнгэрийг. Бидний дээр ганц байгаа тэнгэрийг. Бүүмийн хүн сонсогдсон клик клик. Бид хичээгүй ч амьдрал дээр клип клип. Би дотор минь цохилж байна хэнгэрийг. Бидний дээр ганц байгаа тэнгэрийг. Яа. За. Өвөг дээдсийн сүнс орших өндөр хөх тэнгэр минь сонсоо. Атгаг сэдэл, эрх мэдэл, амин хувийн ашгаан алдахаас айж, анд найз гэр бүл, ахуй төрөө сэвтээн байж, атгаж авсандаа үл ханан, алд дэлмээр шунхайран, алдраа үрсэд нулимс, амраг хосод хагацал амсуулж яваа тэднийг шүүн гисгээ. Өнөө цагийн үрс бид муугийн сүүдэрт нуугдахгүй, мунхгийн харанхуйд төөрөхгүй, мөр шулуун сэтгэл тунгалаг, мөн голыг олж ундаалаг. Харгуй замын уртад хар муу үйлийг халгаан холдуулж, харлган зарим үрсийнхээ халуун бие цогцосны харах хоёр мэлмийг нь хан ухаан суу бэлгээр нээж хайрл. Оо. Жинхэнэ wise man once said гэдэг шиг яг тэр яг шааж. Наран шингэх хүртэл газар Яа. Мистер Аура гараад ирсэн. Ухаан суу бэлгээр нээж хайрл. Наран шингэх хүртэл газар тэнгэр хүртэл үлээ бүтээв хямар сэрэгтэл орчин үеийн тахаа яруу найраг төлстайгаа мөнх тэгний хүчин доорх газар улстайгаа морин дээрээс буусан ч бодол тогтворгүй газар завилан суусан ч амрах бодолгүй яруу ардаа дуусах хар модог хэнгэрэг хийц хэрхийг тэнгэр мэднэ эз. Тэнгэр мэднэ эз тэгээд хөрс чидэн. Яа, dynamic duo тий. Энэ хоёрын яг ингэж ингээ хоршиж орж ирдэг энэ ингээд нэгнийхээ үгээр төгсгсөн үгээр эхлүүлж орж ирдэг энэ нэг хамтралын энэ юу те өнгө аяс нь угаасаа аймар те нэг юм Итадори Южи Тодо хоёр шиг ингээд тап тап гэж орж ирдэг те. Хийц хэрхийг тэнгэр мэднэ эз. Тэнгэр мэднэ эз тэгээд хөрс чидэн гэж түмэд нь үгээ шидэн бид түгэн цааш нь хэлнэ хэд хутга зохин гаргах шид утга адил асын нэг цутга бүгдийг хүчээр бүгдийг үгээр хамаг олон нэг түмэн бэрээс дуултан гих түмний санаанд улам тогтно их олон тоогоо мөр зэрэгцэн цэх мөнх хөх тэнгэрийн дор бидний Монгол мөнх. Хонын газрыг цагт нь туулах хээр морь минь хинэд салхин дор зогсож үзээгүй хиймор минь Монгол хүн л ойлгож сонсох морин хуурын нэг шиг хангай өдөө хатруулахад харагдах үзэсгэлэн шиг холын холоос хүлээх эх орон яг ээжийн энгэр дараа. Аа, энэ дээр ингээ бүх өмнө нөгөө нэг хийж байсан аймар далаацтай клипнүүдээ бүгдээр ингээ базаад шүлгэн дээр хатгаж оруулаад тэгээд энийгээ гоё эдитлээд ингээ монтажлаа оруулчихж байгаа юм биш те. Аймар аймар аймар. Nice. Хөрөлдөөш дахин учрах мөнх хөх тэнгэр таны зарлиг дор тавилангийнхаа жолоог сул тавьж жүрээ мэт толботон бүр нандан баатарг. Бүүмийн хүн сонсогдсон клик клик. Бид хичээгүй амьдрал дээр клип клип. Би дотор минь цохилж байна хэнгэрийг.. Бидний дээр ганц байгаа тэнгэрийн. Бүүмийн хүч сонсогдоно клик клик. Бид хичээх хүч амьдрал дээр клип клип. Би дотор минь цохиж байна хэнгэрийг. Бидний дээр ганц байгаа тэнгэрийн. Nice, nice, nice. 5 сарын 23. Клик клик. Би хичээхгүй амьдрал дээр клип клип. Би дотор минь цохиж. Тэгээ ер нь тэгэл угаасаа юу л байсан юм. Энэ яг нөгөө нэг өмнөх клипнүүд нь ингэж явж байгаад бид нар нь бол одоо юу гэдгийг те. Би одоо бараг бүгдээрэн дээр нь л бараг шахуу реакшн хийсэн шүү те. Тэгээ ингээ бүгдээрээ ингэж явж байгаа хамгийн сүүлд нөгөө final boss-аа яг хамгийн сүүлд үлдээсэн байсан юм шиг байна. За тэгээ тэр нь бол бас сюрпризтэй те. Клик клик бүүмтэй хамтарсан тоглолтынхоо нэрээр нэрлэсэн уран бүтээлээ хамгийн сүүлд нь цацаад хамгийн аймар бүүмийг тавиад дуусгаж байгаа юм байна. Тэгээд 5 сарын 23-нд Тандарын Тэнгэрийн тоглолтыг үзэх хүмүүс ойл очиод үзэх юм байна те. Тэгээд та нарт бас тоглолтод нь амжилт хүсье. Энийг үзэхгүй л байх л та. Гэхдээ амжилт хүсье. Let's go. Хамтарлаа хийлээ. Хар багасаа сонсож өссөн ах нартайгаа хамт дуу хийх үнэхээр гоё байлаа. 5 сарын 23-нд тайзан хамт тайзан дээр гарах нэ гэсэн биш. Nice nice nice. Аймар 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 аймар. Вау Д К ах хоёр бол яг нууц товчоо уншиж байхад төсөөлөлд бууж байсан баатар шиг л байна. Окей. Тэнгэрийн цувралын хамгийн аймар нь байна. Big G Waiting DVK. Окей, үнэ. Йоо, би ч одоо ийм том олгор болцсон юм уу? Аа, шахахгүй. За галзуу. Let's go. Тэгээд баярлалаа. Бүх хайр үзүүлж байгаа бүх хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Урам өгч байгаа энээс би аймар их урам авдаг шүү. Тэр. Peace.